Энэхүү дугаар танаас хэзээ ч арилжаа их боломжтой XM платформ хамтар ажиллаж байна. XM-ийн зүгээс та бүхэн өөрийн хөрөнгө оруулалтын 50%, нэмэх нь 20% олох хоёр шатлалт бонус санал болгож байна. Мөн найзаа ураад урьсан найз бүрээсээ $70 хүртэлх дүнг данс руугаа аваарай. XM платформ бол бэт бишээ, энэ бол цэвэр хувьцаа арилжааны сайт байна. За сайн уу манайхаа салгалс үрднүүдийнхээ дараагийн дугаарыг тесэн ядан хүлээж байв уу. Энэхүү цувралын маань цоо шинхэн бүлэг ихэж байна. Бүлэг болгонд л ихээхэн гар цогрол амсдгаас хойш дөрөвдгээр бүлэгт хэнийг алдаж үйл явдлыг яаж чухан өрнөхийг хамтдаа үздцгээе. Дөрөвдүгээр бүлгийн 1-р анги. За манай эдийн амьдралч ер нь давгүй шүү. Риг өглөө усаа сүутэй цайгаа чанаад бишээ нөгөө ногоо тариад тэрийгэ хурааж аваад л. Дэрэл Кэрол хоёр үгээрээ биш үйлдэлээрээ бие биенийг халамжлаад л. Харин манай Глен Мэги хоёр ч овоо өвтэй нартай байна. Шинэ үлэг ер нь их гэгээлэг эхэлнэ. Эхний үзэгдэл дээр маань Мишон хайсан хүнээ олж чадсангүй гэсээр л орж ирэхэд нь дэрэл ч араас нь хүнсгүй болчихжээ. Хүнсээ цогдуулангаа хідэн өгтөл нухчаад ирэхэд нь Мишон тэгвэл би хамт явъя гэд тэр хоёр маань яваад өглөө. Тэр хоёр манай шоронгийн эдэн бацканууд ташааны гадаа цугулчихсан байгаа. Хүүхдүүдэд нэр өгж мөгөөд нөгөө мөн эдэн хүүхдүүд нь ёстой хүүхд нохон доог болоо зогсож байгаа байхгүй юу? Энийг Карл харчаад эднэр чинь биднэр шиг л энгийн нэр төртэй хүмүүс байсан. Та нар хайртай үнэ ийм болохыг хараг болохоор инегээд байх шиг байна. Цаашдаа битийн нэр мэр өгч доог доху хийгээрээ. Тэгээд ч наадуул чинь инеэт юм биш. Бидний гэддэг мангас юун тийм инеэттэй байгаа юм. Гээ заг загнаа ичлээ. Эднэр үг нь юу ч мэдэхгүй хөөхтөчүү дээ. Гэтэл Карлман бас ингэх нь аргагүй л дээ өөрхи. Ээжигээ алдчихсан. Тэгээд ядж байхад нь өсвөр насны савлгаатай үгийн таарчихсан. Энийг хідэн хүүрнүүд хөөхт өвдөж дууслаа. Харин нөгөө талд хүнсэнд явсан манай дэлгүр дээр очижээ. Чимээг хүүхэн дэлгүртээ ороод дуртай дуртай юмнууд аваад найрлж итэл. Боб гис нэг нөхөр ариг дарсан дээр очиод хорхоо нөдлөд болдохгүй шүү. Нэг авдаг юм уу гэснэ. За одоо уухгүй аа гэж дотоод ялан дилдэг баатар болоод буцаага тавьсан чинь нөгөө тавиур нь нураад тэр хавар нэг юм болно. Өөрөж тавиурндаа дарагдаад тавийн хөтлүүдийг дуудчих тийм гоос тээ. Тэгээд л дээвэр дээрээс баахан хөтлүүд маа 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 гэж унаад ирчих жоохоо байхгүй. Ариг тас ер нь сайн юм дагуулахгүй гоос тээ. Та нар одоо энэ бүхэн киноноос ойлгож байгаа үст тээ. За тэр ч яах вэ? Зүг зүгээр шопинг доо тарих гэж байсан нөгөө үеиг өвхлийн тулаанд дуудчих жоохоо ингээд. За энэ далайн болж хоогор шоронгоо сагж үлдэхрийг хашаанаас нэг холдлого ан хийхээр гараад ирсэн байна. Хөтлөө өөрөөрөө дуудахгүйгээ сэмэрхэн явж байтал нэг хөтл гахаа идэж байна. Чгүй юмсан гэдэл сэмэрхэн явж битэл хараанд нөрчглөө хөрхий. За тархинд нь сум зойдоо гэдэг гис нөгөөтгч нь харин хүн байдаг байгаа юм да. Энэ царам арай нь одоо хүн байх хөлт хүртэл айхар болсон байна шүү дээ. За тэр жах уу. Нөгөө эмхтэй ч дөрмийн дагуу тусламж гуугаад хоол байвал өгөөч. Ойрт хилэн дээрээ юуш тавьсангүй яг сулдаж унлаа. Үхлээ хатлаа гэдэл. Манай Рикки нөгөө нэг өрөвчөн сэтгэлийн утсыг хүндчихж байгаа юм л да. Тэгсэн энэ эмхтэй чинь ганцаараа биш гинэ. Чаавас одоо нөхөртөөгөө хойлгоно энэ хавьд амь зууж байгаа юм байна л да. Нилээн цутарсан зудын шинжтэй болсон байв. Тэгсэн чинь Рик амар харж байна. Чи хаана байрлаж байгаа гэсэн чинь. Нөхөр бит хоёр та нартай нэгдэж болох юм тэр гэдэл. Шалгааж гарваа. Тэгсэн чинь Рик хариуд нь хөө тийм хайр байхгүй эн чи одоо шалгуур өдр гэж байна штэ. Эн цэвүүн цаг чинь сүудэрнээс өөр хүнд итгэх хэцүү болчоод байна штэ. Та хоёроос яг би 3 асуулт асууя. Дараа нь авах авахгүйг шийднэ гэд нөхөртөө нулцгаар явбаа. Энэ хоорондоор манай нөгөө дэлгүрт байгаа хэд мань юуста алдчих өгдөг шүү. Бас муучгүй 3 дугаар үлгийн турш үхтэл нухсны одоо бүр сурцтай багийн ажиллагаатай госж байна. Нэг нь өшөглж унгалаа, нөгөөт нь толгойг нь бяцаж мислээд л. Гэхдээ энэ хөтлөч чинь ямар барагдах вэ штэ. Жаахан чимээ гаргахад л гэрлэн дээр шявсан орхо шиг 408 зөксөс цугдаад ирж байгаа юм чинь. За ер нь бушуухан гари гари явъя бари гэсэн чинь гинт нэгнийх нь ардаас нэг дэлжсэн дураг гарч ирсэнэ. Тас хац шаяад андуудынх нь нүдэн дээр бурхны оронд илгээж орхивоо. Шоронд үлцээд мэн бас яа зүгээр байх вэ гэдэл явдалтай. Кэрл тэр хавийн хідэн хөтлөд бүлгэр уншиж өгөх нэртэ хутга сэлэм яаж ирэхийг зааж өгдөг юм байна л та. Тэгсэн тэрийг нь Карл үйлдэл дээр нь бариад авлаа. Кэрлч гуугаад аавда битийлээрээ цаад чинь мэдчил намайг халан штэ. Please гэсэн чи Карл за зүгж байхгүй явдаглөө. Харин Рик нөгөө эгүү царайтай хүүхнийг дагаад байрлж байгаа газарт нэртэл нөхөр байтугай нөхрийн энэ үсэг чалга байна. Рик ч бас цагдаагийн үнгэсэндээ энд нэг л биш байна да. Иргэ тартал нөгөө хүүхэн чинь хутга далаац яг бүлэх гэж ийл яг уу. Ирг шиг чанга залууч энэ хүүхэн битэрч яг алуулж харагдаач дээ. За тэгээд юу болоод байна гэхээр нөгөө яриад байсан нөхөр нь аль хэдийн нэ үгтэл болчихсон юм байна л та. Тэгсэн энэ мэдрэл хүүхэн нөхрөө алхах нь битэл тижээгээд байгаа юм шүү хараггүй. Тэгээд шин хөнний шүл уулганаа гэд Рикиг аваад ирсэн байж бүр амар наацсан. Одоо итлээ тижээвэр хөтлөй хоолож дуусгах юм байна л та. Энэ Рик битэр чинь бүх зүйл буруугаар хэрэгсэн мэдэрсэн нөгөө эмхтэй хэлж байгаа юм. Йоо би өөстөө нөхөргүйгээр амьдарч чадахгүй. Тэгсэн дор үхсэн нь мендэр гэснээ өөрийгөө хутгалчихж байгаа маа. Үнэн сайка хөх байгааз. Тэгэд яг үхэхийн өмнө асууж байгаа юм л та Рикэс. Төрөний асууна гэдээсэн 3 асуулт чи юу юм бэ гэсэн чи Рик хариуд нь. Чи XM бүртгэлтэй юу гэж авд юм да. Нөгөө хүн чинь бас үхэх гэж биш. Үгүй штэ яадаг юм бэ гэж л байгаа юм. Тэгсэн чи Рик тайлбарлаж байгаа. Чи хэрвээ бүртгэлгүй байсан бол би чам
фермаг уриад нэг стандарт лотоор арилжаа хийх боломд $70 хүртэлх мөнгийг данс руугаа авах гэж байсан юм уу? Хүүхд чухтаа гэд хурааж үсэн хитэн төгрөнгөнд нь бас нэмэртэй юм даа гэж ботсон чинь чамаг ингэж тнэгтэн гэж чинь санах байт. Мэдсэн бол төрүн тэн таарахтаа л чамаг уриад бүртгүүлчихдэг гэж. Би ахвтай нөгөө хэдийгэ бүгдийг нь уриад дуусгачихсан болохоор сүулдэ баг үхтэл рүү орох гэж байлаа штэ. За за бич дүрч чи өнөөдөр шинээр данс үсгсэн бол хөрөнгө оруулалтынхаа 50% дээрээс нь дахиад 20% урамшууллыг данс руугаа шууд авах байсан байхгүй юу? XM платформ чиний хөрөнгө оруулалтанд 20 шаталтай бонус май гэд өгөөд энэ цаан чинь. Чиж тэгэд одоо өнгөрсөн хорвоо боллоо одоо харамсалтай байна да. Энэ XM гэд платформ чинь бэт бишээ. Цэвэр арилжааны сайт байхгүй юу? Гэтэл яваад өгч байгаа юм да. Нүүр өгөхөр бүгс үгэн ихчээр хүн бас хоол өгөөд хахад өөрийг нь хоол болох гэж чичирцэн. Ястай хайр даахгүй нөгөө юу гэдэг лээ дээ. Тим гар байна да. За тэгээд орой олж дэлгүр явсан хэдмээ нэг нэгэ алдсан чи бусд нь эсэн минь буцсан гэж ам бүлэрээ цуглаад дуг нойрондоо төгжөрч байла. Гэтэл энэ үеэр манай Карлин Нэз Патрик нэг л унтж чадахгүй би хаа нилэн зөөрлсөн байртай алхаж битг шүү. Бүр хамаг үлсэн цуваад царай нь бараачихсан арай гэж шүвшүрт орох гээд усаа гоожвтал ухаан алдаа амчхав. Буцац зэрэгтээ цусан шалаар нэг. Тэгээ яасан байх нь үхтэл болсон байх нь штэ. Харин яаж яваад үхтэл болчих вэ? Бүр нэг хацуусан уул мөр байхгүйгээр шүү. Маш сонирхолтой гоц. Маш сонирхэйн бол 4-р бүлгийн 2-р анги. Дараагийн өглөө мөн ялгаагүй манайд 50 сайхан өдрийг эхэлтгэрээ эхэлж байгаа маа. Нар мандахтай зэрэгцээд сайс үндэ гарчгаад хідэн малаа бэлчээлтэн гаргадаг Монгол ашиг санагдаад байгаа байхгүй юу гэхгүй. Энэ чи өөрчн Патрикийн өгтлөсөн нэтэр гэж мдэггүй байгаа штэ. Тэгсэн гент хідэн өгтөд туслаарэ гэл хоолойныхаа хэрээр хашгираад гараад ирэхээр нэг юм биштлээ гэдгийг мэдж байгаа юм. Хүн ашиглах чимиг хаалаа сонссон мишүүн хаалганы гаднаас буцаж орох гэж байгаад мориносоо унаад хөлөө ийгүү болгочлоо. Мэдээж энэ боломжийг манай салгалсан чинь ашиглаж орох гэж оролцсон ч фэйлдв. Гадаах хөвгөлүүдэд яа гэж байтал өчтөрийн хувирдаг бацкан чинь өглөө гээд хит хит үрччихсэн байлгүй яах вэ? Манай хэд ч арэ гэж алхахыг нь халаад байж байтал Райн гээд энэ бүлгийн маань хамгийн гэгээлх хоёр жоохон охтуудын аав нэг гарандаа хацууж таард юм да. Кэрлж тэрийг нь олж хараад бүр сурчсан. Наашаа хүрээд ирээ хоёлоо очрыг нь олчих гээд яг гарыг нь тайрах гэж байсан чинь хөөх шилэн үзүүн дээр бас хадзуулчихсан байдаг юм байна уу. Одоо ингэж ямар шилэн үзүүнийх нь махыг шуллтай биш үү? Авралгүй гэдэгтэй эвлэрхээс өөр аргагүй нэ. Тэгсний хэлж байгаа нэг юм. Миний охтуудыг өөрийнхөө хөгтөчийг хайрлаж хамгаалаарэ гэдгээр нэг сайхан сэтгэлээсээ Кэрлос гуйгаал. Бүр нэг өрөвдмөр. Үхэхэд үр харам гэдэг нь энэ байх та. Тэгээ ямар ч хөгтөдтэй чинь салах ёс хийлгээд хөгтүүдийг нь аваад ирнэ. Хөөрхийн хөгтүүд нь юу ч болоод байгааг ойлгож амжаагүй байтал аав нь амьсгал хураав. Мэдээж удалгүй хөгтөл болохоор Кэрл мэн Райны хойтхыг нь уншуулж зайлуулж өглөө. Үүний дараа Рик Кэршил мэт аваргууд маань гаднаас үхтэл орж ирэх байхад хэн яаж хаанаас орж ирээд тэгснэ үхтэл уусан юм бол гэж бөөндөө суугаад ярилцаж эхэлдгээ. Хэдүүлэнгийнх нь идэж ууж байгаа хүнсэнд вирус байгаа юм шүү. Эсвэл ханиадны суулд ийм болсон баха гэд хэлж дуусаагүй тул манай энэ залуугийн дуралт үсгөө Кэрн гэдэг нэмэгтэй яг ханиалгаж тарва. Ингээд л хамаг сэрдлэг мөрдлөг эхэлж байгаа юм да. Нөгөө үтж чи яагаад ханиалгаад байгаа? Ковид туссан л гэж бити хэлээрээд эдэргээ шалгааж гарва. Тэгснэ чи юу н тусгаарлагдсан дээр байхаа гэд хөөх юм уу Кэринг манай нөгөө анх ковид гарч явахад анх утхын нэрээрээ алдарсан Франц нөхөр шиг карантинлаад хавтчдгийг нь тоолоод наачдаг юм бооц тээ. Өнөөдөр чи яачихсан өдрөө гэж сонь царайлаад л дээр л Рик хоёр мань үсэн хүмүүс их булшиг ухаад л Карлч бас хөөхийн найзынхаа булшин дээр зоох мод энтрэ бэлдээс тээ. Манай хэд чин дотор гарсан үмэний зэрэгслийн тулд баахан чимээ гаргачихсан чи хашааны гадны гоо хөлтлүүд бүр олуулаа болоод бүл нэмээд авлаа. Бид хөлтлүүд байна аа орох гэсэн юм аа гэдэг юм уу хаашийн. Хэдэрхий хөлтлүүд байгаа болохоор хашаанд дийлдэхгүй яг нурж унчих гээд л яг л миний хэдийн амьдрал хагас бүтэн цааны дараа нэгд өдөр норж унанга алддаг шиг за за бас арай хэтрүүлчихлээ. За тэгээд мань хэд шашаага барьж үлдэх гээд нөгөө олон өхлүүд чинь алаа даанч барсангүй. Тэгээд яг аргаа бараад яах вэ гэж байжсэн чинь надаа нэг санаа байна гээд манайхан жоохон тесэрээ гээд Рик дээрлэг дагуулаа яваад өглөө. Тэгсэн яасан гэж нөгөө тижээдэг хөөрхи хитэн гахаануудаараа өхлүүдэд найрын ширээ ууц бэлтгэж өгөх гэж байна лээ. Эхлээд хайрцагт гахаануудаа хийгээд дараа нь машинтай дээрл Рик хоёр гарч нэг нэгээр нөхлүүд тайж өгснөөр өхлүүд зүгээр амттай десерт руу явж эхлөө. Яг аргагүй Рик мэнээс ухаантай л та. Тэгээд гахаанууд мань обсоо уусан болохоор буцаж ирээд гахааныхаа пермэр галын надам хийлээ гэж. Карл аавынхаа сэтгэлийг дэмжих гэж ирснээ аавдаа шууд Кэрлийн тухай ховлаад наад юм да. Хүүхдүүд тутаг идэр харуул амар эрсдэлтэй юм хийгээд байна гэ матаа тайчих. Тэгсэн чи Рик амар мэдэж байсан царай гаргаснаа. Угаасаа эртнээс бүгцүүлд суралцах нь зөв гэж бодож гэнэ. Ямар би одоо очиод наатаа болд гэж хэлдэг юм штэ. Гэж хэлээ наад юм да. Тэнгэж ирснийхээ араас Карлын бууг нь буцааж өгдөгөө. Ингээд манай эд чи өмнө гайгүй байсан бол одоо энэ шоронд бүр хизээч хамаагүй гинтим тохиолдож магадгүй үдийг ухаарч улам их айлц хүцтэй болов. Нөгөө ханиалгад байсан Кэр нөгөөцтэй. Тэгсэн чинь нөхөр нь хөөхөн цэцэг энтер барьчихсан очисон чинь бүр хаасайгу баахан цус тэгээ яасан болоо гэж цусны мөрийг дагаж явсаар байгаад гартал хоёр шатсан цогц байгаагаар энэ анги маань дуусна. 4-р бүлгийн 3-р анги. Төрөний шатсан цогцснууд Кэрн Дэвид хоёрох болохыг мэдэж байгаагаар энэ анги эхэлнэ. Мэдээж өөрийнх нь хайртай бүсгүй шатсан байдалтайгаар харсан Тайрс яаж зүгээр авахтэ хүн болгоно руу үсчээд л одоо яах юм эдэргээ байжсэн сүултө бүр Риктэй зодолтой тоглоо. Рик мэнч одоо яах вэ хөөрхийг тайвшруулахыг л бич бас ийм зүйлийг тавж гарсан чамаг юу мэдэрч байгааг мэдэж гэнэ гэдэг хаа баахан зодоо хийгээд байгаа юм да. Рик ч яах вэ ингээд Тайрст хідэн ухамсан шанаа өгөөд хаяад явлаа. Гэхдээ энэ хід ойрд арай л их гар цогролтой байгаа л да. Хідгэн өдрийн дотор 12 хүн алдчихсан гэ боддоо. Одоо байгаа тахал гэх юм уу ханиад гэх юм уу тэр юмний
өөрийнхөө талаар бүүндө хилцэхгүй бол болохгүй байлээ гэд. Шоронг одоохондоо өдөртөж байгаа хэд мэнь уулцдээ нэ. Тэгтэл энэ маш хүчтэй ханиад ба эмчилгээ хийхгүй бол ерөөсөө зүгээр болохгүй, дээрэс нь хөл өрөө тогтоож ханиад төрсэн хүмүүсийг тусгаарлах хэрэгтэй гэдэр гэл. Хэршил мэнь тэнэг хүнч ойлгохоор тайлбарлаад өгд юм да. Одоо хамгийн хэрэгтэй байгаа зүйл бол им. Яаралтай бид им олох хэрэгтэй. Олжулах газрыг би хилээд өгнө. Одоо баг нарны эрт хурдан яваа гэж хэлж амжаагүй байтал дээр л мишон 2 би явъя ёстой чадах юм чинь гээл явах гэж хамаг юма бэлддэг. Тэгсэн манай Карл бас хамаг юма бэлдээд унд юм да. Тэгээд аав нь очиод яах ч юм бэ гэсэн чинь би бас явна. Одоо өөрийгөө хамгаалаас урчсан би чаднаа л гээд амар итгэлтгүйс юма бэлдээд л аав нь хэлж байгаа. Чи үлдээд энд байгаа хүмүүсээ хамгаалахгүй бол энд гинти мэхтэй байна гэж ятгсаар гад аад үлдэн. Дээр л машинда юмнуудаа хийгээд байж байтал тайр сүрч ирсэн ээ. Хамт юмны алгадیں۔ За тэгээд одоо ингээд дээр л тайрс мишон Боб гэсэн мөрөдлийн багийнхан эмд явахаар болов. Ямар ч машинтаа суугаад бүүндээ явж байтал гинт радиогоор хэрвээ энийгэн энийг сонсож байгаа бол амд үлдэх хичээгэрээ гээд илтгэн. Нөгөө хэдмэн ч одоо сүлжээ хороод ирлээгээ бөөн хөл хөрцөг болж байгаа зам арахгүй баахан үхтэл мөрөгчнөө. Үхтэлч гэсэн хүн шттэ хөөрхий. Тэгээ ёстой баахан үхтэл донд яваад орлоо та зайлвал. Одоо яана гэснэ. За одоо ухраад эднэрийг дайраад явъя гээд ухартал баахан үхтлүүд дээр гараад ёстой наашаачгүй цаашаачгүй болоод гацнаа. Ёстой нэр нэг үйс наазна гэдэг нь багта. Тэгээ одоо яах чаргагүй бол машинаа хаяад бөөндөө зүхтээ гээд 1 2 3 гээ гарсан чинь тайрс гарахгүй гүрийгээ сухаад идэв юм да. Бүр нэг амдэрлаасаа уйдчихсан. Тэгээ бодлоо өөрчлөснө үе ясин гинт шууд босоод л нөгөө үйдтэй туслаад хамаг хөтлүүдийг өөр дээрээ цоглуулад нөгөө үйдгээ намайг хаяад яваа гэсээр ганцаараа үлдэж байгаа юм. Манаа хэдэж одоо өнгөрсөн гээд л хаяад явж идэл ард нэг юм дуугар шиг болохоор хартал тайрс хөөрхий амд үлдчихсэн үхтэл царайлчихсан зогсч байд юм да. Хөөрхий минь ээ гэж. Тэр өгөр шорон танилцсан хүмүүс улам ихсээр л ямар ч эмчилгээгүй бүгдийн тусгаарлахаас өөр хийж чадах юм гэж алгаа. Бүр яг 2020 оны үзэгдэл шиг болж байгаа юм чинь. Бас хөөрхий минь эмд явсан хэдтэй бөө найдаастай. Тэд нар нь хөөрхий яаж чухан явааг хідүүлээ мэднэ штэ. Энд тэндгүүл амнаас нь дээсэн дөрөн төр өвцөн хүмүүсийн дунд манай глин хүртэл байх чишээ. Түрүүн аавыгаа алдсан хоёр охины нэг лизич гэсэн биеийн нэг л биш вэ гээд карантинд орчихсон. Өвцөн хүмүүсийг эмчлэх гэж оролцсон эмч нь хүртэл өвдчихсэн байдаг байхгүй юу та. Энэ олон өвцөн хүмүүсийг хараад хэршил мэн яа зүгээр бахав те. Гарч мойл түүж цайж өгье гээд яг гарах гэтэл Карл гарсна. Би тантай хамт гарна. Эсвэл аавдаа ховлон шүү. Гэсээр байгаад хамтдаа хашинас гараадхлаа. Яг жимсээ төгөөд дуусны дараа нөгөө тусгаарлаж байгаа хэсэг рүү орох гэсэн чинь Меги гарч ирсэн ээ. Ёстой таныг лав оруулахгүй шүү. Ийшээ орсон хүмүүс үхээд байна. Таныг оруулчихад би юу гэж суух юм бэ гэдэр гэдэл тэгсэн чинь хэршил мэн. Энэ дотор бидний хайртай хүмүүс хүртэл өчгөөд байхад яаж ч үхэхгүй зүгээр суух юм бэ? Гэсэр байгаа татгаш орноо. Гэснээ мойлын цай чанаж буцалгаад болгоод уувал ханиад нь сайн байдаг гэд хөөрхи өвцөн хүмүүстэй цай чанаж өгдөгөө. Хэршил мэн одоо яг хэвтэ өөрөө баг үхээд цэрсэн болохоор хүний зовлон сайн ойлгож явах шүү. За тэр хоёр Керн Дэвид хоёрыг хин асныг мөрдөх ажил риг дээр ирсэн байдаг юм аа. Үхтэл ханиад том юм тарэгээд асуудал дуусгүй байгаа дахиад нэг асуудал. Хэргийн газар дээр өшөлтөл хаалган дээр нь цустай гарын хээ үлдсэн байх ба. За ер нь л хэнийх нь гэдэг нь тодорхой байгаа юм да. Та нар хин гэж бодож чинь нөгөө тусч илдэг эмхтээ Керл асан байт юм да. Керл хүртэл одоо ингэ хэр чинь бусд нь яах болж байна да. 4-р бүлгийн 4-р анги. За энэ анги гэхэд Лизи Керл хоёр тусгаарлалт ямар байгаа талаар ярьж байна. Энэ Керл бүр амар хэрцгий болчихсон заяо. Лизид нэг хотгоо өснө. Өөрийгөө хамгаал, хинч бисэн хайр найргуул. Чи хүчтэй явах хэрэгтэй гэдэгэл дөнгөж 10 настай хүүхдүүд юу ч хилээд байгаа юм те Керл нь. Тусгаарлалтанд байгаа хүмүүсийн бие улам муудаж бас хоол хүнсгүй болж байгаа болохоор Рик Керлтай хамт явах оролдог. Явсаар гад нэг жижигхэн тосгон шиг газар ирээд нэг байшин руу ороод яг сайхан эм интрэ аваад ич хөтл мэдээж нэг хүүхдэл гараад ирлгүй явах те. Герт нь өрлөхгүй хүмүүс ирэхэр чинь хүүхдэл хүртэл гайхан штэ. Тэрийг нухчаад явж байтал дахиад чимээ гарна. Манай хоёр гайхаад хартал нөгөө өрөөнөөс хоёр хүн бити алаарэ туслаарэ инээ дэрэгэд гаад ирдин да. Юу хүмүүс хаанс гараад ирвэ гэсэн чинь энэ хоёр мэн өдий хүртэл ямар ч зэвсэггүй зүгээр л зүхтаад амтэрчсэн гараад идэг. Нэг мөрөө мултлчихсан байгаар нь Кэрл шууд буцаагаад хийчтэн да. Вау! Чи яаж ингэж мултарсан мөрийг хийж сурсан гэсэн чинь. Өө зүгээр Google-с харж үзсэн юм аа гэж авд юм да. Google ахын буян ч бас их юм да. Тэгснээ энэ хоёр мэн юу болоод байгааг өдий хүртэл ойлгоогүй. Энэ хүмүүс чи одоо яг юу юм бэ гэж мэгэл. Сайхан гаруудаа бас тэгж яваад. Тэгээ энэ хоёрыг мэн хамт явъя юу ч хамаагүй хийн гэд гуугаад тохоор нь манай Рик хөрхи тусламтай болохоор нөгөө гурван асуулт асууж гарна. За тэгээд одоо энэ хавирах айлуудаар ороод идэх уух юм бас юм байвал аваад яг 2 цагийн дараа уулзъя гэд Рик мэн эрэгтэйд нь цагаа тайлж өгөөд тал тал тийшээ явдаг. Рик Кэрлтай хамт явгаа. Чи хүн алахар хүн биш байсан юмсан да. Яагаад тэгсэн юм бэ гэсэн чинь Кэрл хариудна. Би зүгээр л бусдынхаа хамгаалах гэсэн юм а гэснэ. Ер нь хүн бүр л өөрчлөгдөх штэ гэж хэлж дуусаад байтал нөгөө хоёр чинь эмэгтэйг нь үхтлүүд идчихсэн байтин да. Ганц үлдсэн энэ шивэстэй л хөл байгаа юм да хөөрхи. За ямар ч тийш одоо нөгөө эрэгтэй хүлээдэг гэтэл байдаггүй шүү. Тэснэ Керл. Одоо угаас хангалттай хүлээлээ эртхэн явъя. Харин чиний цагчлал хайр юм да. Уул нэг дайжгүй цаг байсан юмсан гэж мэгэл. Манай Керл ч одоо улмал зэрлэгшээд байгаа юм да. Ийм ч хүн байгаагүй юм да. Та нар мэдж байгаа өстэй өмнөх зурлууд төр тий. Тэгээд яг хамт явах гэжсэн чинь Рик хэлж байгаа юм. Би чамайг юу хийснийг мэдчихэж байгаа.
чи тэр хүмүүсийг алаагүй байсан бол өдөд амд байж болох л байсан. Тэгэхээр чи одоо шоронгийн шалгуур тэнцэхэрэг болсон гингүүтээ нэг машин олж өгөөд жоохон хүнс өснө. Зам замаа хөөй дөө гээд ер нь байж болох маш эвтэхнэр хөөгддөгөө. Кэрлиг машинтаа суухаас өмнө өөрийнхөө цагийг өгөөд чамд эртхэн өгөх ёстой байж дээ гэж хэлээд яваад өгчөн. Энэ үгээрээ бол ер нь эртхэн замаа хөөх ёстой байж дээ л гэсэн үг байгаа юм шиг байна. За тэр хойгор манай эмд явдаг хэдмэн бас нэг тосгон шиг газарт ирчихсэн. Тэгсэн ангаахын сургуульд ороод ирчихсэн юм. Эмнүүдээ хайгаад явж байдгаа. Гүй ээ нөгөө бовч нууцаар арх аваа цүнхлээд амчиж байгаа маа. Манай энэ бас тэгж яад архны амралт юм шүү. Гэтэд яасан өөрөөс нь дууш нэг сайхан гимгүү залуу өгтлээ идэж болсон шттэ. Арх ингээ сайн юм дагуулахгүй ээ. Тэг мэдчихэж байгаа шттэ манайхан. Тэгээ яг сайхан эмээ авчглаа да ямар тач гарыг гарц руу өвжсэн чи баахан өгтлүүд донд ороод ирд юм да. Бүр арайг зүхтаагаад нэг цонх хаглаад дээвэрлүүнд гарсан чи бов нөгөө шилтэ эрдэнс нуусан цүнхээ алтгаа шахдаг юм да. Нөгөө хэд нь цүнхээ хаяа гэдэг зуралцаар байгаа даад үлднэ. Архны төлөөгийг бол баг нүдэ ухаад өхнө энэ зөвлөгч нь. Тэгэд нэгэд үстэл мэдээж нөгөө арх байлгүй яав те. Бүгд л хараад уурлах нь уурлаад урам нь хуурх нь хуураад өстөө нэр нэг энэ архнаас нэг болно шүү. Та хүн мэдчихэд за бас үгүй энэ кино үзэж байхдаа архи уусууж байгаа юм байхгүй л үдэ тэн нэр. 4-р бүлгийн 5-р анги. За дараагийн анги эхэллээ. Хашааны гадна байдаг хэдэн хөхлүүдийн тоо толгой нэмэгцээр юу юугүй хашаага нуураад ороод ирлээ. Манай тусаарлагдж байгаа хэд маань улам хүндрээд баг үхтлээс ялгаагүй цусаартай болчихсан байгаа юм шүү. Ийм байдлаа байгаа хүмүүс ч одоо юунийг нь эрчүүч инээрэг байх үлээ. Олон өвчтөнтэй хэршил маань ганцаархна иж тийшээ бүр амралтгүй гүйж өгнө. Хүн чинь ядаж 48 цаг гараад 24 цаг амрдаг бол энэ юун амрах бүр манай ковидоос ч амар юм болж байгаа юм чи. Ер нь бол их хэмжээгээр халуурч биеийн тамирдаж цусаар их хянайлгадаг. Цусаар их хянайлгаж байх үед нь амьсгал боогдож тэгээд ер нь үхээд байгаа юм байна л те. Яг ингэж амьсгал боогдож байх үед нь амьсгалын гурс хийснээр амьд үлдэх боломжтой байгаа. Даан читэрхэн олон өвчтөнтэй тэгснээр бүр улам хүндрээд үхээд буцаж өгтөл болж ирээ. Бие биенийгээ хазаж өстөн нэг завхурсан болж байна базар маань гэж. Өгтөл болж байгаа үед хэршил маань алах гэдэг даанч ганцаараа яаж өчрөх үү те. Ядаж байгаад манай клиний бие нь муудаад ер нь эрэлхий илчин ирчээд авч явах гээд байгаа байхгүй юу. Хэршилч одоо бахгүй болохоор эцэст нь буу гаргаж ирээд өгтөл болсон эдийг буудаж эхэлдгээ. Тэгэхгүй бол угаасаа бархаа болж байгаа юм дөө. Хашааны гадны хөлтлүүтээ алдсаж байсан Рик Меги хоёр буундуу сонсоод Меги дотогш орлоо. Дайрн дээр давс гэчээр хашаа нь бас нурчих гэж хэл. Рик ганцаараа хашаага босгож бардаггүй ээ. Тэгэд гэс очиж хүүгээ дуудаад хашаага янзлаад байж битэл нөгөө чинь хэдэрхий олоолаа болсон болохоор хашаа нь альбан ёсоор нуран унваа гэж. Арай гэж Рик Карл хоёр цугтаад дотогш ороод одоо хойлоо ёстой энэ хитэн царай монтуудтай үдлцгийгэд нэг бол бууд эсвэл гүүгээд хүүдээ цахиад гардан тулаандаа орсон чи Карл юун цугтаг барих аавынхаа амиг аварч маарууж ёстой эрийн цэнт үрчээ мана Карл энэ хооронд Меги тусгаардалж байгаа хэсэг рүү арай гэж ороо шууд аавыгаа хайтал дэ давхурт нэг үгдэлтэй нэгийг үзэж байд юм да арай гэж тэрийг нааснаа Глениг яг үхтгийн даван дээр нөгөө гуурсаа гээд ам амруулж амиг нь аварлаа ашгүй дэ төд удлгүй нөгөө эмд явсан хэд мэн эмтээрч манай хэдийн нар нь гарлаа да хайта энэ шүн бол үнэхээр хүндхэн шүн боллоо шүү ёстой нэг Хэршлийн үед хэдий бүх зүйлийн ард гарсан ч гэсэн хэдэрхий олон хүн алдсандаа харамсан ганцаархна ихэр татан уйлж байгааг харахад үнхээрийн хэцүү. Өглөө нөгөө алсан хөлтлүүдэд цэвэрлээд хүн бүрэл хийх юмудаа хийж битэл дээр л баг хүн бүрээс Кэрлиг асууад явж байгаа юм да. Зайлв. Харин хөөгөөд явуулсан Рик нь хүүтэйгээ буурцаг ууж идэнгээ ингээ буур инээлтээ сууж байгаа байхгүй юу? Харин нөхцөл байдлыг нэг хүн нууцаар хараад л зогсож байна. Хин гэж бодож байна та нар? Нөгөөмүү заваан захирагч шүү дээ. 4-р бүлгийн 6-р анги. Нөгөө муухай ажтай захирагч нь хүнээ байчихсан үхтэл шиг юм явж байдин да. Тэгснээ явсан газар болгоно шатааж энтер бүр нэг цаанаасаа гаж. Сүулдэ бараг үхтлүүд төрөл энийгээ тоохоо болоод байгаа юм шүү хайшийн. Арай гэж явсаар битэл нэг байрны тагтан дээр өөрийнх нь охинтой төстэй охин харагдахаар амар горьлог тэгээд л яод очив. Тэгсэн нэг айл тэндээ бүр үлдчихсэн бараг өмнөх шиг амтэрч байдаг юм да. Хоёр эмэгтэй нэг хүүхэд бас нэг өвөө байж байдیں۔ Тэгээд л мэдээж хэрэг танихгүй гэрте оруулах гэж байгаа юм чи хамаг эмийг нь аваад л нэг эмэгтэй хэлж байгаа. Би бол цагдаа хэрвээ чи миний гэр бүл янзан бүрийн юм хийвэл толгойч нь бүндгэсчтэй гэдэгэл баахан сүрдүүлж хажуу айлда байлахаар болдог. Тэдний охин царай зүснээс ахгуулад яг өөрийнх нь охин гэсэн үг ээ. Ганц онцоход явъя л да гэд байж үсэн чи гэрт нь байгаа өвөө хөөрхий хорт автартай байж таарад тэгээд хүчил төрөгч идэ залахгүй бол болдгүй юм байна л да. Тэгээд тэр нь ядаж яваад удахгүй дуусах гэж байгаа гэд охины ээж нь за энэ хүчил төрөгч энэ аваад ирвэл үнэхээр танд талархъя гэсэн чи нөгөөмүү захирагч нь бас ч гэж тусаж муслаад итгэлийг нь олоод байгаа юм шүү баг. Тэгээд л бас ус идрээ засуулаа сахлаа авд ховцонороо солиод арай нэг хүн шиг юм болдог. Эхэндээ ч яах вэ? Би үнээсээ бишүүргэж байснаа баг угаар гайгүй дотн олж эхэлж байгаа юм. Охинтой нь юм хүмүүс ярьдаг болчихсон. Нэг өглөө босоод иртэл хөөрхийн нөгөө өвөө нь өөд болсон байдаг ба. Ухтлуулаа сэрдэг шүү. Тэгээ яг нөгөө охиныг хацах гэж байхад нөгөө захирч мэн орж ирсэн нь шууд гартаа таарлцсан юмараа цохоод алаа хийчнаа. Мэдээж ийм амир имийг тийм жоохон хөөг тарахаараа бүр шоконд орлого яах вэ? Нэг танихгүй ах гэрт нэрснэ өвөөг нь цохоод алчлаа гэж харагдан шүү. Хүүхдийн нүдэр шүү дээ. Тэгээд л буцаад зайгаа өрж эхэлж байгаа юм да. За за тэгээд одоо энэ гэрээс явъя да гэд хамаг юмаа баглаад хаалгыг нь тогшоод баяртай гэж явах гэсэн чинь бид нэр хамт
хамтдаа явъё. Одоо биднэрт өөр туслах хүн байхгүй. Гууч нэг сэргээд хамтдаа явхаар болдог. Гэвэл гэж бас хөөрхий энэг муухан захирагч нь бас жоохон чултуу хүн чанар байгаа болтойдг шүү. Тэгсэн захирагч нь нөгөө охины ээжтэй барилддаг болж байгаа юм да. Бүр хаач явсан сурсан зангаа гээхгүй юм да нэрээ. За тэр ч яах вэ? Машинаараа ууланд давгүй явж хөтл бензин дууслаа. Тэгээд хамаг юм ачаагаа аваад замаар алхаж хөтл. Манай салгасан үрнүүдтэй таарахгүйгээ хайчихв те. Ядаж байгаа нин ихр нь унаад хөлөө бертээчихсэн. Арай гэж зугатаагаа явж хөтл гай газар доороос гэж бүр том нөхрөө очиод унаад өгд юм да. За бүр лайвч тэр нөхөнд нь 3 өгтөл байсан байгаам чинь. Хамаг байдгаараа охиныг хамгаалаад өөрөө бүгдийг нь алчгаад нөгөө охиныг тэрсэнэ. Би чамайг үргэлж бүх зүйлээс хамгаалах болно гэдгэрс чинь нөгөө охин амлаж байна уу гэж мгил. Энэ хоёр бас их уянгалгаа. Тэгтэл энэ үед нөгөө өмнө доор нь ажиллаж байсан нөхөр тэр нөхөн дээр хурч ирснээр 6 дугаар анги маань дуусна. 4-р бүлгийн 7-р анги. Өмнө нь нөгөө захирагчийн доор ажилладаг байсан нөхөр маань доороо бас хідэн хүмүүстэй болчихсон хөөх нэг газар отоглоо тэндээ бас хурган боос болсон байваа. Тэгээ ахвтаа хэлж байгаа. Чи эндээ үлдвэл үлдэхгүй юу дөө. Гэхдээ би одоохон си захирагч штэ гэдэл. Нөгөө түрүүний бөөс толгой дарна гэдэг лөө. Бараг тэр болоод байгаа юм биш үү? X захирагч чинь яхавтай угаасаа юу чгүй байсан болохоор уухан тас зөвшөөрч байгаа юм аа. За тэгээд нөгөө муухай захирагч чинь ан хийгээд л охины ээжийн совлогч хийгээд л хаа хаана байдгаараа л хичээж байгаа юм. Гэхдээ ёстой сурсан цанг сураар оч болохгүй юм да. Энд нэг муухай захирагч чинь нөгөө заwaan зуршил байдаг да. Хүн алга. Тэр нь стил энэ хүний дотор байгаад л байгаа байхгүй юу? Нэг өдөр одоогийн босстой хамт хэдэн гарууд ан хийж яваад овоо юмнууд болоод баяраа тэмдэглэж байна. Тэгээд шинэ босс боссныхаа халуунд X захирагч тэрийг хурч ирээд чамд үзүүлэх юм байна гэдээ дагуулаа гарлаа. Тэгээд машины дээвэр дээр гараад гольф тоглож энэ. Хамгийн гол Энэ үйл явдал өмнө болж байсан байгаа байхгүй юу? Гэхдээ шин босс болон X захирагч хоёрын байр нь солигдчихсан. Айдаа, шин босс залуу бас хүн таних болоог л байна да. Хэний өмнө юу ярихаа мэдэхгүй баахан бүлт бүлт үсэрсэн чинь нөгөө заwaan захирагчийн өвчин нөтлөд голпийн цохороор толгойг нь цохиод дашин шиг болвоо хөрх юм. Тэгснээ нөгөө анх охинтой хамт ундаг нөхрөөг аваач хийгч нэ. Хүн алахгүй бол гарын захтнад бай цухи харахгүй болд юм шиг байна мүү. Маргааш өглөө нь болж бүгд цоглорч байгаагаар дараагийн хэсэг гардаг. Нөгөө захирагчийн алсан хүнийг их уугаа тэрнээсээ болоод үгсэндээ унчжээ гэж мэгээд угаасаа хүн бүрэл хөөрхий тэгж дээл гэж бодож байгаа юм чинь. Хин ч нэг хүн алаад байна гэж мэдэхгүй ш. Тэгээд дараачийн захирагч хэрэгтэй гэдэл тэгж байгаад санал хураач хийдгэр болдог. За мэдээж дараачийн захирагч болох боломжтой нэг нөхрийг алаад харин нөгөөтэй тохиролцоод хамаг асуудлыг шийдчихэж байгаа юм аа. Тинхүү албан ёсоор дараачийн захирагчаар тодорч байгаа юм. Энэ бүр яг дарга болохгүй л өхлөөлтэй. Заавал албан тушаалтай байхгүй бол бүр аттаа орсон төрөөд өгдөг болтой. Яг л манай нөгөө нэг дарга нар шиг те та нарч мэдчихэж байгаа л үү те. Энэ захирчийн хүсэл нь өмнөх шиг гой газар болоод тэндээ төхнөд хүн бүрийг загнаад сууж байх юм шиг байгаа юм уу? Тэгэд одоо өстөл хүн болгоныг загнаад улсынхаа төсвийг маш өндөрөөр тавиад сууж явах хүсэлтэй байгаа юм шиг байгаа юм уу? Тэгэд одоо өстө өөр газар руу явах хэрэгтэй гой газар руу явна гэдэг айдл яах гээч вэ те. Ойр хавьгаа харт судлаад л явж битэл нөгөө манай хэдийн шорон хараад л яг хин хин байна гэд улам л авшруулж харснаа. Мишоныг хараад л нүднийхээ ус хонцон авахар буу шахааж байгаагаар энэ хүн анги маань дуусна. 4-р бүлгийн 8-р анги. За нөгөө нэг захирагч нь дахиад л бусд хүмүүсийнхээ толгойг угааж байгаагаар 8-р анги эхэлдэг. Би нэг шорон олсон. Тэнд бид нар шиг хүмүүс амьдрах хэрэгтэй. Одоо амьдарч байгаа хүмүүс нь бүгд алуурчин. Тэнд миний охины хүртэл алж өмнөх гэр бүл найзуудын минь ч гэсэн алсан. Бүгдээрээ нийлүүл тэднээс хамаагүй хүчтэй бас одоо байгаагаас хамаагүй гой газар амьдрах болно. Та нар надтай хамт өдр гэдэл. Бүүр нэг сонгуулийн сурчлагын юм уу хайшин цааш ярьж өгч байгаа юм. Тэгээ нөгөө хэд нь бүр тархиа угаалгачсан. Үй яана амар зэрлэг хүмүүс вэ штэ. Ёстой цус үзэн идэр гэдэл. Бүр тархиа угаалган да. Өнөөх анги дээр Мишон Херш хоёрыг буудах гэж байгаагаар дуусан шүү дээ. Тэгсэн чинь алаагүй шууд барьцаалтаа авд гэсэн байгаа юм чинь. Тэгснээ та хоёр миний шоронг надад авч өгөхөд туслах болон заа юу өдрөө. Бүр нэг зоргоор наасан. Тэгсэн чинь Херш л мэн хэлж яана л да. Бүгдээрээ тэнд амар тайван хамтдаа амьдарч болно шүү дээ гэсэн чинь. Рик бид хоёр хамтдаа амьдарч болохооргүй хүмүүс ээ гэснээ. Та хоёрыг барьцаалснаар би шоронгоо авна. Ямар вэ дээ лаг өдрөө. Тэнийхтэй байж байтал Херш л Тэнд миний ч бас октод байгаа. Чи эцэг хүний хувьд ойлгож байгаа зүйтэй гэтэл хариуд нь. Ягаад би танаа октод санаа зовх өстэй гэж байгаа байхгүй. Бүр нэг заwaan өөрөөсөө өөр хүнийг боддгоо наасан. Тэгэд энэ нэг юм одоо бүр тархины угасаа идтэйг нийлчихсэн. Танк идэртэй шоронгийн өмнө бөөн сүр бараатай ирлээ. Кино бүр цаашаа. Тэгснэ зөвхөн риктэл уулзсан идэр гиснэ. За тэгэхээр надад танк байна. Чамд бол юу ч байхгүй. Чи угаасаа өгөхөөс хойш эртхэн бууж өгөөд хүмүүсээ аваад миний газраас явчихач хөө. Гэ ёстой нэг дураараа ярнаа. Бас ч гэж өөрөө өвчсөж сони юм царилчаа явж байсан бич худлаа томроо зүгээр. Тэгээд л Хершил Мишон хоёрыг гаргаж ирсэн ээ. Одоо хурдан шийд. Яах юм гээд л. Манай Рик бодож зүгээр л хамттай амтэрчихье л да. Хин ч үхэх үсгүй үсттэй. Илдэв янз бүрийн асуудлаар яах юм бэ? Эвтэй найртай байяа хөө гэсэн чинь. Битгий хуцаа өч чадахгүй гэснээ. Хэршлийн хүзүүс хилмэр зүснээ бүр яг шоронгийн төлөх буудалцаа эхэлж байгаа юм да. Энэ хойгоор нөгөө захирчтай барилддаг хүүхэн бас охинтойгоо голын хэрэг барааччихсан байж байна. Тэгээд шороогоор нь хүүхд тоглоод байж байтал шорон дотроос нь мангас гарч ирээд тадчихна. Ядаж байхад ээж нь бүр хоол суучихсан байж тараад аварч эмтсэнгүү те хөргий. Тэгээд бүр захирч яг хэршлийн толгойг таслаж яваад охиноо тэрвчихсэн ирсэн чинь охиныг нь гар дээрээ авснаа шууд толгоор нь буудчихдаг юм да. Түрүүхэн хамгаална амлж нэгэ солио
ярьдсэн чинь энэ мод өөрөөс нөр хинч хамаагүй гэдэг насуу. Будалцаан дундуур рик мен хөөрхий хөлрүүгөө бутаж нөгөө хэд мен ухаан сөхөөгөө будалцаад л яг бүх хүмүүсээ автуусанд хийгээд хилчээд хоорондоо баахан будалцнаа. Эвэр шиж болох юм дэр нэрэ. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг штэ. Даанч энэ угасаа малаас долоон дор амтна л та. Сүулдэг бүр танк нь хашааг нэвдлээд ороод ирүүл яав. Тэгснээ галж мал баг хоёр уусын дайн шиг юм болов уу. Иймэрхүү үед үнэхээр өгсөн үнээс биш амт үнээс л айх хэрэгтэй юм байна да хорвоо гэж. За тэгэд арай гэж будалцаан дуусаад рик мен амт үлдэж хүүгээ олж аваад охин айтал. Охиныхын суудаг машины хүүхдийн суудал дээр бүр нийл цус болчихсон байдیں۔ Тэр муу нийлх амтныг яаж байгаа юм бэ? Энийг балаа захирагч ингэж тэнхэдэггүй зүгээр л хамттай амтчихыг гэсэн бол өөрөө ч тэр бусд хүмүүс ч тэр амт үлдэх байсан юм да гэж. Буруу замаар будаа тавьвал ийм юм болж байгаа юм штэ. Манай хэдийн шорондох ад жаргалтай амтрал үгээр туслаа. За ингээд 4 дугаар бүлгийн эхний хэсэг маань гунигтайгаар маш их цус нүчтэйгээр төгслөө. Дахиад л бүөн хагцал зовлон хизээ нэг жаргандаа манай. За тэгээд 4 дугаар бүлгийн дараагийн хэсгийг аль болох хурдан оруулахар манай үгийнхэн ажиллаж байна. Тийм учраас хуварт өдрөөс өмнө ороосоо ороосоо гэж хичнээн гуйсан ч одоо бид нэр хуварт өдөртөө л амжихыг хичээн шүү дээ. За ингээд та бүхэн сэтгэлээ хөвчөөд лайка дараа subscribe хийгээ сууж ивэл аль болох хурдан оруулахыг хичээнэ. Хичээн шүү нэрээ. Лайк, comment, share, subscribe энэ бүхэн л бидний ч одоо контентийг урам зэргийг өгч байгаа шүү дээ.